Өнөөдөр эрүүл мэндийн сайд энх болдо цахим хүчил харилцаа холбооны сайд учралмар зөвлөлт хуулцдаг хэлээ. Эрүүл мэндийн салбарын цахим шилжилтийн хүрээнд хэрэгжиж байгаа төсөл хөтөлбөр үйл ажиллагааны хэрэгжилтийн талаар ярилцсан байна. Мөн цаашид авч хэрэгжүүлэх арга хэмжээний талаар мэдээлэл солилцжээ. Эрүүл мэндийн салбарын цахим шилжилт Дэлхийн банкны цахим эрүүл мэндийн төсөлд 19.5 сая төсөл цахим стандартын төслүүдийг хэрэгжүүлж байна. 2015 оноос эхэлсэн төсөлд олон сад бэрхшээл гарсан тул бүрэн хэрэгжиж байгаа. Иймд хоёр яам хамтран энэ төслийг үр дүнд хүргэх шаардлага үүсчээ. Төслийг үргэлжлүүлэх мэрэгжлийн тал дээр туслалцаа үзүүлэх чиглэлд цахим хөгжил харилцаа холбооны яам анхаарч ажиллахаар боллоо. Эрүүл мэндийн салбарт энэ хэрэгжиж байгаа төслүүдийг эрчимжүүлж за дээрэс нь ард иргэдэд одоо ямар нэгэн хүнд сурталгүй авилгалгүй одоо жишээ нь цаг авахд цахимаар авдаг за одоо мэдээж одоо хөдөө орнуудаас Улаанбаатар руу эмнэлэгт үзүүлэхэд заавал тор дүүрэн зураг тийм ээ карт барьж авах шаардлагагүй e-карт шилжүүлэх энэ мэтлэн ажлуудыг бол энэ төслийн хүрээнд хийж үүсгэх ёстой. За энэ ажлын явц болон одоо цаашид энэ дээр яаж хамтарч ажиллах талаар бас энэ ажлын хэсгүүд ярилцаж нэгдсэн нэм шийдэлд хүрлээ. Улсалтын үеэр эрүүл мэндийн салбарыг нэгдсэн платформтой болгох, төр хувийн хөвшлийн эмнэлгүүдийн өөр өөр системийг нэгтгэх, өгөгдөл солилцох, хуваалцах, мэдээллийг хадгалах чиглэлээр ажиллах талаар ярьсан байна. Мөн иргэн болгоны эрүүл мэндийн түүхийг хадгалах, иргэн эмнэлэгтэй яг авсан цагтаа хойшлуулал үгээр үзүүлдэг болох, эмнэлэгт үзүүлэхэд танил талах хүнд сурталгүй үйлчлүүлэх зэрэг үйлчлэгээтэй болох гол хөшүүрэг нь тус тустай байгаа програмуудыг нэгтгэх гэдгийг тодтоглоо. Иргэдийнхаа цаас бичиг аваад дараад яваад байдгийн болиулаад e-картал болгочихо. Ямар ч хүн иргэн хүн үрж ирээд тэ одоо өөрийнхөө эрүүл мэндийн талаар тэр түүхэн мэдээллүүд хадгалагдаж байгаа. Бид нар хүний хувь хүний хүний мэдээлэл хамгаалах хуулиар эрүүл мэндийн мэдээлэл бол өөрөө хүний эмзэг мэдээлэл юм аа гэж хуулинд тусгасан шүү дээ. Тэгэхээр энэний чард эрүүл мэндийн эмзэг мэдээлэл бол хүний хувь хүний нууц тамаардаг. Тэгэхээр хэрвээ цуглуулж боловсруулж ашиглаж байгаа бол нууцлын хадгалах үүргийг бол мэдээллийн хариуц гэж хүлээж идэг. Тэгэхээр цаашдаа бол энэ бид нар энэ e-картд шилжүүлээд ядаж одоо эрүүл мэндийн нэгдсэн сангаа тодорхой болгоод тэгээд очор дараал үүсэхгүйгээр эмнэлэгтээ очоод цагтаа үйлчлүүлдэг. Ийм тогтолцоонд шилжүүлэх бол эхний алхам. Эрүүл мэндийн яам болон цахим хөгжил харилцаа холбооны яам эрүүл мэндийн салбарын цахим шинжилтийн хүрээнд ажлын хэсэг гарган хамтран ажиллах юм. Цаашлаад мэрэгжил арга зүйг солилцох, иргэдэд үйлчилж байгаа цахим системийн аюулгүй байдал болон гацалт үүсэхгүй байх, иргэн бүр e-карттай болоход анхаарч ажиллахаар болж байна.